Бүлгдээр мен баярлцъя гэдэг сандыг бол одоо маш олон гишүүд одоо удаа дараа тавьдаг ярьдаг бүлэг нь бүлэг шиг бай их хурлын хурл шиг бай гэдэг энэ чинь ингээд намын дотоод ардчлалын өрөөнд намынхаа дотоод бүт дотор бол жил гаруй хугацаанд ярьсан зүйл сүлд ардын ядад гадшилж хэлж байгаа юм байна. Амар зовлон гишүүний хувьд бол ерөөсөө энэ бол засахгүй мэдгээ ойлгоод анханасаа шууд мэдээд байсараа өөрийнхөө байх газрыг зүтцэх болсон. Аа бид нар шиг жоохон хөвгүүд чинь бас бас юм л бол тийм байлгүй гэж одоо дунд нь бүгд бүгд бас үлдээ. Бас л амраа гэсэн шиг гарч ирсэн. Ардсан намын мөн чанар утгаараа алдагдсан байна гэдэг үл гэж болох уу? Тийм. Одоо юу вэ? Төсөөлж байгаа нам онцгой байх хэвээр их хөргөс нам бол ондоо байдгийг гэсэн тийм байдлаас устчдаг ханддаг юм байлээ. Аа өөрөөр хэлбэл их хөргөс хэрэг чинь их мэдл дарангуул гэдэг юм байгаад байна. Тийм, их хөрж байгаа нам бол одоо хэд атсан байж болтгүй юм. Их хөрж байгаа нам бол тэр намынхаа хурлуудыг хийгээд байж болтгүй юм байна. Гэсэн тийм хандлага энэ нийгэмд бүр тогтцсон. Улс төрчдийн хүрээнд тэр нь баг ингээд улс төрийн нам болцсон. Энэ хандлагаар явцсан. Тэг өнөөдрийг хүртэл явсны гор нь одоо гарч ирж байгаа юм даа. Алдаатай хаанаас орж ийн? Буруу хинээс хайж ийн? Магадгүй би та бүхний буруу гэж хэлэх гээд байна л даа. Та нар одоо тийм ээ ерөнхийдөө та намын дараа хит хөөргдөж хит нэг уулын далаач өргөснөөс болоод юм байл та хүс юм шүү. Ер нь тэгэл халуун юм сан мөнгө байх юм доо тэгэл Монгол улс урд тойлд үзэж харж байгаагүй мөнгийг сүүлийн хойшлд зарц суулж юм улс орн дээр их бүтээн байгуулалт том том ажлыг хийлээ. Аа тэгэ тэрнийг шийдэх их гэлд мэдрэгдэнэ гэдэг бол хувь хүнд бас тийм амар биш байдаг болтой. 500 цаасыг өдөртөө залгуулдаг байсан хүн хуваарилдаг байсан хүн тэн 5 сая төгрөгтэй болчихгоо тоо яаж баламгддаг үлээ. Тэрхүү юм болчих юм болов. Дээрэс нь бүлэгдэр бол бид нар бас чимэг болгоод байсан үг үгүй л дээ. Бүлэгдэр бид нар чинь гоо танаас яагаад байгаа юм бэ? Чингис бондоо юу болчихоо? Юу бондын зөвлөв бэ? Энэ бондоо юу зарцуулах чинь бүлэгдэр ирдэг юм уу? Их хурл дээр ирдэг юм уу? Тэр гэдэг чинь зөндөл явчихдаг. Аа цаана бондын зөвлөгөөд үндсэндээ бол хөндлөнгөө сарахт бол нэг л их олон хүн суудсан. Маягтай олноро уха ярилцаад байгаа юм шиг харагдав боловч хүн болго өөрөөсөн тийм асуурал сонирхлын өнцгтөө чи бол дотор нь Монгол улсын баатар Батүл баатар байж байгаа юм л да. Би Батүл ахыг бол шудрах төмний төлөө гэсэн шин сэтгэлтэй мэдэх боловч итгэдэг боловч Улаанбаатар хотын дарга гэдэг үднээсээ бол Чингис Бондноос ахиухан шиг Улаанбаатартаа мөнгө зохиж байвал бусдын одоо нүд аниад харахад бэлэн болцсон нийслэлийн дарга юм шүүд. Тэр үзгээс мэддэг. Эсвэл яам сайт ч юм орсон сууж байдаг. Тэр тухайн тэр яамныхаа салбарт тэр мөнгөөс л тэр мөнгөөс одоо авах хурлаа явж байгаа учраас л тэр бодлогын зөвлөл гэдэг юм чинь үндсэндээ тэр төсөлд сурах хүч гэж байхгүй. Хэлтийн үе гэж байхгүй. А их хурлаар байсан бол олонх нь гэж байна, сурах хүч гэж байна. Тийм шээ парламентын одоо хянах үүлээс явчихсан байхгүй. За одоо болохгүй байна. Одоо бид гарцыг хайх л та тийм болохгүй. Ата яах вэ? Ер нь зөвөр өнөөдөр энэ өнөөдрийн хүртэл энэ 2015 оны төсөв өргөн барих хүртэл үндсэндээ бид нар дотоод ярилцаад байдаг байсан болохоос биш нийт төл ер нь хандж байгааг. 2015 оны төсөв өргөн барьсанаас хойш өндөө үсрэх гонсоосоо. Одоо бид нар Чингис Бондын төлөөсөө төлж эхэлнэ. Монгол улсын эдийн засгийн одоо өнөөдрийн байдал бол маш тийм хүнд. Одоо гол эдийн засгийн үзүүлэлтүүдийн анх дандаа алдагдалтай хасах баланстай бүхэн бол
яг уудаж ба эдийн засаг энэ эдийн засгийг тосолгоод тороод эмсэд авах тэр арга эмчлэхийг энэ төсөв суулгаагүй. Энэ төсөв бол угаасаа мөнгөгүй юм чинь ер нь юу хийхээ болий гэсэн шинжлэхтэй. Одоо шинэ хөрөнгө оруулалттай байгуулалтын төсөв гэж баг юм суулгаагүй. Амсуулах судын суулгачаад нэг л амсуулах судын бүрэн хэмжээний шийдэхгүй учраас тэрийг засгаасаа холдуулж орон нутгийн одоо их хөдөл шилжүүлж байгаа сайхан тайлбартаагаар тарааж үндсэндээ ингээд юу хийхгүй бай гэсэн засгийн газрын төсөв ороод ирэнгүүт энэ чинь арай усаа байлаа гэж би бодчих учраас. Ер нь бол мэдээж Монгол орны юм нь том зорилтууд байгаа. Ард иргэдийнх нь хүлээлт өөрөө их том. Одоо сүүлийн 20 жилд ард иргэдч нь урд хожид үзэвэн үзсэн байхгүй. Анхудаа монголчууд замаа тавьж чаддсан юм байна. Анхудаа монголчууд үйл төр байшин байгуулалтаа барьж чаддсан юм байна. Хөгжиж болдсон юм байна гэдэг анхудаа бид харсан. Өнөөдөр ард иргэд нэгд энэ ингэж хийж чадчихсан шиг удахгүй улс маань хөгжих юм байна. Удахгүй төвөөд байгаа бидний амьдрал хөгжих юм байна гэсэн хүлээлт бий болсон. Одоо хаан шүчөөд хүндтэйш болсон тэр хүлээлт байгаад байгаа байхгүй. Энэ хүлээлтэн дээр энэ өсөл тэмүүлэл дээр засгийн газрын өргөн барьж байгаа төсөв бол яарч зогцохгүй байхгүй. Тэгэхээр би юу шалж байгаа нь энэ засаг бол эдвэрт бензин дуусчээ. Хүч тамирн барагдчээ. Гарц гаргалгаа байхгүй болжээ. Ер нь бол улсын хурл анх уралч ихтэй энэ засагч нь бол чиглэл бондын их өгөөгүй шүү дээ. Бүх төртөө 5 тэрбум долларын боломжийг нь нэгэд өгсөн. Түүнээс зөвхөн 1.5 буюу чиглэл бондыг зарцуулсан шүү дээ. Цаана өссөн болцоо байгаа байхгүй. Энийг ягаад сөрөг хүчин алтан өгөхгүй юм бэ? Алтан үнэ хэмжээ өгөхгүй юм. Ягаад гэвэл хинтээс ярихгүй цаагаарда 2-3 хүн шидчихэд одоо энэ хэдийгээр ингээд зам гудамжтал бол асч байгаа ч гэсэн 90 дистрафын зүг шидсэн ч юм уу ч юм уу тийм. Нэгд мөнгөний шидэд өглөө гэхэд нөгөө алтан үнэ чинь цаасаа хараад 2-3 хүн үнэтэйгээ нэгдэд боломжчих учраас юмс төр ирэх юм хөөтэй. Тэгэхээр их хурлын 50-ийн гишүүд түүнээс дэш гишүүд дэмжчихвэл энэ асуудал шийдэгдэнэ. Тэгэхээр 50-ийн гишүүнээс дэш дэмжлэг авахын тулд алтан үнэ биш юм байна. Тэгэхээр алтан үнэ муу болоод юм уу эсвэл ажил хийдгүй хүн болоод юм уу? Тэгэд огцруулах гэдэг юм шүүд. Алтан үнэ цаашаа явах юм бол энэ шин гац харгалзан байхгүй болчих юм байна. Тэгэхээр алтан үнээс өөр хүн байж ч өөр үдснаа зөргүүлчихэж энэ улсын хурал дээр энэ олонхын зөвшөлтийг хийж чадах юм биш үү? Олонхын зөвшөлтийг хийгээд олонхын дэмжлийг авчиж дараагийн зөвшөлт нь энэ 2 жилд ажиллах суух биш бүтээн байгуулалт хийх юм биш үү? Энэ эдийн засгийн бодис салбарыг дэмжих юм биш үү? Ер нь эдийн засгад хэлж томсохгүйгээр бид нэр энэ үр төлөөснөөс гарч чадахгүй шүү дээ. Эдийн засгад томсохгүйгээр энэ ажлуудыг хаарч чадахгүй шүү дээ. Тэгэхээр эдийн засгийг хөрөөлөх томсох хэрэгтэй байхгүй. Өнөөдөр 10 тэрбум долларын эдийн засгад байгаа. Бид 20-30 тэрбум төгрөний долларын эдийн засгад болж байгаа ш. 2-3 дахин эдийн засгад томсчихвэ бид нар энэ бүхнийг авах гэсэн шүү дээ. Энийг олж авахгүй байгаа боломж нь хөмөгдсөн энэ нөхцөл байдлыг алтан үеийг сорил гэж хэлж байгаа. Би бас зарим нэг улс төрчдөө ярилцсан юм чим энэ олон фракц эслүүдийн учрыг олж хожирын тун гаргаа нэг баланс нь барьж хүн алтан хуйгаас өөр хүн байхгүй гэдэг зүйлийг ярьж байгааг санаж байна л та. Хин байх авдардаг ч юм дээ. Одоо ингээд фракцуудыг нэг тийм олон тушаал хуваалцдаг, билүү тарт хуваадаг юм шиг нийгэмд юу очиж байна. Уг нь фракцуудын цаана юу байдг вөхөр бол үдсэн гэдэг. Одоо мэднэхгүй гэдэг. Анхнаасаа үндсний төрөлд холбоонд төр суулж олчихсан эдийн засгч нарын тэр дотроо их хурдтай. Тэрэн дотроо Монголын тийм хөдөө онцлог юу гэтгэмүүлсэн тийм үдснатаа мэднэхгүй шүү дээ. Чиндэж суул. Тэр үдснээ өнөөдөр хүртэл хадгалж ирсэн. Өнөөдөр тэр мөдөөх нь бол одоо фортуна заавал сайд болох гэж ч юм уу нөгөөхөө сайд болох гэж цугалцаад байгаа биш. Эдийн засгийн тодорхой арга гаргачлууд гараж ирдэг үлсгааны бүлэглэл байхгүй. Монголын ардсан холбоо гэхдээ бол юм басан өмцгөөс нардаг. Монголын ардсан бол Монголд шудраг ус ардсан нийгэм энэ иргэдийнхээ эрхчлөлт бодлол төр харуул манаа болоод сосч байгаа. Эсвэл одоо ингээд энэ хаас суулгаа тийм өрнгсөн амлалтаа юу манждаг байхгүй. Тэрээс одоо өнөөдөр мэдхгүй намайг ингээд автоустад ч юм уу тэмцээд явж байгааг хараад за энэ зоргоч нь айгүй нөгөө баталгаа сайдулах юм байна. Эсвэл аюул өөрөө сайдулах гэж яваа. Дандаа олон бид нар ингэж юм зөвхөн нэг талаас нь хараа сурчиж байгаа. Юу хийж болд юм байна? Ажил хийх амбиц гэж бас байд юм байна. Зорилт гэж байд юм байна. Үдс санаа гэж байд юм байна. Тэр талаас нь юу юм ахаа. Тэгэхээр энгийн хэлбэр тайлбар талаас нь харчаад тэр нэг орчны үүднээс нэг эмээ өнөр яриа суудаг шиг тэр хүмүүсийн одоо
юм л одоо нийгэмл яваад байна уу та.